Их говийн тэмээ 2026 уламжлалт тэмээний баяр Дорногой аймагт боллоо. Монгол тэмээг сурталчлах, тэмээний ашиг шимийг эдийн засгийн эргэлтэнд оруулах, тэмээний соёлыг түгээн дэлгэрүүлэх зорилготой байна. Засаг дарга очир хүрвийн Энэ үеэр тэмээний соёлыг өвлөн уламжлагчдын дунд ур чадварын тэмцээн, Атан тэмээний холын зайн уралдаан, ойр зайн уралдаан, шилбэн тайлгны уралдаан, мөн хөгшин тайлгны уралдаан, тормны уралдаан, мөн ашиг шим сайтай инг буур, сайхан тэмээтэй ганган хос шалгаруулах уралдаан боллоо. Багаас нь ялхтаа унт сургаж байсан. Тэгээд одоо чихэр иддэг юм тэмээ. Одоо тэгээд чихэр иддэг болчих ингээд чихэр нэхэд ойлтол чихэр нэхэд байдгийн. Тэ? Мал хэдий зөөлхөн эйлдэг хандах тусам энэ мал чинь ер нь хүнтэй дасаж ийм сайхан номхон болдгоо штэ. Би одоо сумын авраг тэмээ чинь аймгийн авраг тэмээ чинь Алтан бодгоны эзэн болсон. За говь нутагт бол тэмээ бас тэмээ чин хүн болгол тэмээ малаа өсгөж үржүүлж байна. Гэхдээ нэг ч гэсэн удаа ингээд эмгтээчүүдийг ингэж юу яаж хорон цуглуулж ингээд аюу гоё арга хэмжээ болж байна. Тэгээд тэнгэр сайхан байна. Аюу гоё байна. Наадмын ихэнд тэмээн сүргээ өсгөж үржүүлсэн тэмээчдэд төрийн дээд шагнал гартулсан. Мөн 14 сумын тэмээчид тэмээгээ зэрэг унаж, жигсаалаараа алхан талбайг нар тойрон явж үзэгч олонтой мэдчилсэн юм а. Өнгөрсөн онд дотор манай хамтын ажиллагааны гэрээний хүрээнд дотор бас нийт 20 гаруй төслийг бас Улаанбаатар сум зүүн баян багууд дээр бол хийж гүйцэтгэлээ. За үүний хүрээнд үүнээс гадна бол бас өнгөрсөн онд Улаанбаатар сумын маань 100 жилээ болсон. За үүнээр бол манай компани бас ивент тэтгэгчээр хамтарч ажиллалаа. За мөн одоо манай үйл ажиллагаа өргөжж байгаа хүрээнд манай готлоор за аймаг чиглэсэн үйл ажиллагаануудыг бас энэ жилээс илүү төлхөө хийгээд бас явж байна. Улсдаа 61 мянган толгой тэмээ тоолууж 2 дугаар байранд орсон Дорноговчдын хувьд өнөөдөр тэмээн баяраа зохион байгуулж байна. Энэ жилийн тэмээн баярын нэг онцлог нь 350 гаруй эмэгтэйчүүд тэмээ онон парад хийж генесийн номонд бүртгүүлж гарах хэмжээг зохион байгуулж байгаараа онцлог болж байна. Зэнбачрын золзая, Дүнгэрийн мөнх цэцэг, Намсрын сүндэрмаа, Санзай сүрэнгийн сэдэнг